дараагийн мэдээ. Нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хуваар нэмсэн цаг үе олоогүй шийдвэр байсан гэж Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос үзэж байна. Мөн энэ шийдвэр нь цар тахлын үед ажлын байрыг хадгалжуулах орлоготой байхад сүргээр нөлөөлж байна гэж мэдээллээ. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хуваар нэмэгдүүлснэ гэж сүргүүцэж цахимаар тэмцэж байна. Нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хуваар нэмэгдүүлснийг эсэргүүцэж 21 аймгийн үйлдвэрчний эвлэл болон хуваараа нийгмийн даатгал төлөгч иргэд нэгдэн цахимаар 20 дахь хоногт тэмцэж байна. Тэд нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлж ард иргэдэд ачаа өрүүлэх биш, харин ч нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулах хэрэгтэй гэж үзэж байгаагаа илэрхийлээ. Мөн энэ онд цалин үлс тэтгэвэр тэтгэмж нэмэгдээгүй байхад иргэдийн халааснаас мөнгө татаж байгаа нь буруу, энэ шийдвэрийг эргэж харах хэрэгтэй гэж мэдээллээ. Цалин хөлс маань хэд вүлээ? Бараг тал нь алга болчлоо. Ажил олгогчид манд бид нар ковидын үед та нар цалингаа битгий нэмээрээ. Бага цалингаа өгөөрөө ба холгүй ажилтаа битгий халаарагээ дээрээс ингээ шийдвэр ирээд байдаг. Ирж байгаа шийдвэр гаргаж байгаа одоо шийдвэрүүд нь хоорондоо маш их зөрүүтэй байна. Нийгмийн даатгалын тогтолцооны 1-р гажуудлыг нь хамгийн түрүүнд засах хэрэгтэй гэдэг. За тийм учраас бид нар одоо энэ нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдлийг бол ерөөс эсвүүцж байгаа. Засгийн газрын шийдвэрээр нийгмийн даатгалын шимтгэлийг 1-р сарын 1-ээс 2 хуваар нэмэгдүүлсэн. Цар тахал гарсантай холбоотойгоор энэ оны 7-р сарын 1 хүртэлх хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийн тодорхой хувийг чөлөөлсөн. Энэ чөлөөлөлтөд хувийн өвчлийн аж ахуйн нэгжүүд хамрагдаж байна. Харин төрийн байгууллага, төсөвт байгууллага хамаарахгүй өнгөрсөн сараас эхлэн ажил олгогч ажилтан нийтдээ 26% нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа. Энэ нь байгууллагуудад ялгууртай хандаж байна гэж Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос мэдээлж байна. Нийгмийн даатгалын сангийн өнөөдрийн хүндрэлтэй байдал бол үр төлбөрийн асуудал. Капитал банкны одоо дампуурлын асуудалтай шууд холбоотой. Энэ бол бас л нэг гарцын асуудал. Тэгэхээр засгийн газар улсын хурлд бол энэ COVID-19 цар тахлын одоо сөрөг нөлөөллийг одоо бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлэх, шуурхай ажиллах бүрэн болцоовол хуулийн өрөөнд бол нээлттэй байгаа учраас бид энэ асуудлыг одоо шуурхай авч хилцэх энэ одоо байр суурийг илэрхийлж одоо хамтарч ажиллах ийм одоо ажлын хэсэгт одоо маргаашаас орох. Ийм одоо уулзалтыг өнөөдөр зохион байгуулсан. Өнөөдөр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо хөдөлмөр нийгэм хамгааллын яамтай хамтран ажлын хэсэг байгуулахаар болсон байна. Ажлын хэсэг нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хуваар нэмсэн шийдвэрийг эргэж харах. Өнгөрсөн онд нийгмийн даатгалд 45.5 мянган ажил олгогч хамрагдаж, улсын төсөвт 1.5 их 80 төгрөгийн орлого бүрдүүлсэн байна. Энэ нь Монгол улсын нэгдсэн төсвийн 14.7% эзэлж байгаа юм аа.